хурдтай хил хязгаар гэж байхгүй. Хэн хурдан сэж хэн илүү оновчтой шийдэл гаргасан нь дэлхийн ноён өргөлтөд хүрэх боломжийг энэ салбараа бий болгожээ. Тэгвэл Монгол компаниуд дэлхийд өрсөлдөхөөр захуурийн хөндийд гарцгаасан байна. Тэд жилдээ 600 тэрбум Америк доллар ирдэг зах зээлд хүч сорьхоор орж байгаа нь энэ юм. За эхний ээлжийн хөрөнгө оруулалтад татах боломжуудаач нээцгээжээ. Төр хувийн хэмжээнд зөвхөн байгуулж байгаа уг айлчлалын хүрээнд цахим технологийн дэлхийн цөм эдийн засгийн төв болсон цахиурын хөндид Монголын 8 компани гарч үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа нь түүх үйл явдлуулж байна. Тэсо Investment, Хүнд Investment болон ICT Group, Ondo, Pibo, Intel Mind, Gregge Systems, Mizorn зэрэг 8 аж ахуй нэгж Монгол улсын мэдээллийн технологи салбарын олон зуун аж ахуй нэгжийг төлөөлж цахиурын хөндийн экосистемд нэвтрж олон улсын зах зээлх томох алхмаа хийсэн өдөр тохиоллоо. Цахиурын хөндийн жилдээ 600 орчим тэрбум ам долларыг эргэлдүүлж 105 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт татдаг дэлхийн тэргүүлэгч технологийн компаниудын гарааны цэг юм. Цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал өнгөрсөн оны 1 сард Казахстан улсын Алматы хотно Төв Азийн улс орнуудын мэдээллийн технологийн сайд нартаа уулзах үеэрээ Америк нэгдсэн улс дахь цахиурын хөндид тус тусын улс орнуудын аж ахуй нэгжүүдэд хамтдхан байршуулж нэгдсэн болохоор дэмжиж ажиллах санаачлах гаргаж ирсэн ийхүү нэг жилийн дараа биелэл болж байна. Энэ инноваци хаб дээр орон орнууд хамгийн шилдэг компаниудыг илсүүлээд нэгдсэн одоо хөрөнгө оруулалтыг татаж одоо хөрөнгө оруулалт татах за одоо гур зэрэг хөтөлбөрт хамруулах за олон улсын төвшөнд одоо өрсөлдөх болцоог энэ тухайн компаниудад ажлуудыг хийж чадах юм бол энэ технологийн салбараас хэд хэдэн одоо энэ юникорн компаниудыг төрүүлж чадна гэдгийг ярилцсан. Тэгээ энэ үе Казахстанын сайд Багдад музейн бит хоёр бас нэрэн дээр бол ярилцж аж энэ Silk Road буюу торгоны зам гэдэг энэ нэрийг одоо өгөх юм бол дижиталар технологиор орчин цагийн нүүдэлчид бид хамтдаа шин замыг одоо татуулж болох юма гэдэг ийм сайхан одоо ирмэлзэлд ор энэ Silk Road торгоны зам инноваци хаб гэсэн нэршлиг өгөөд энэ торгоны зам инноваци хаб дээр яг өнөөдрийн байдлаар бол дэлхийн 8 орн нэгдэд байна. За манай технологийн компаниуд торгоны зам инновацийн төвийн Төв Азийн 8 улс орны гарааны компаниудын хамтдаа боожиж эхний жилд тус төвийн босгох 30 сая ам долларын хөрөнгө оруулалт хүртэх боломжтой болж байгаа юм аа. Тэгээ ерөөсө төрийн өөрөг бол хөвөвчлээ дэмжиж, хөвөвчлийнхээ арт тэ фон болоод эдний хаал ерөөсө дэмжигчд байх хэрэгтэй юм байна гэдгийг бид нар ингэж ярьжсэн бол 4 сарын дараа бүр үр ажил болоод сайт маань өөрөө ирээд энэ компаниудыга яг энэ Silicon Valley, Palo Alto, яг Silicon Valley-ийн зүрх гэж болох газар энэ төвийг нээхэд оролцоод Монгол эхний 8 компани хэсэгт их өөрөг оролцож байгаа маш баяртай байна. Мэдлэг бий болгож байгаа мэдлэгээ экспортлох гэж байгаа залууч хэвд бол тий сондой ойлголт болж байгаа. Энийг нь бас төр маань илүү сайн ойлгож энэ дараагийнх нь бас хамтын ажиллагаануудыг дэмжиж ажиллаж байгаа нь маш баяртай байгаа. Silk Road Innovation Hub бол аль биесээр нэгдэж бол орж байна. За энэ нь өөрөө бид нэр одоо дан ганц Монголын технологийн стартапууд Америк нэгдсэн зэрэг гарахаас гадна Төв Азийн бүсээрээ нэгдэж энхүү одоо хамтдаа нэгэн зорилгодоор Төв Азийн бүсээрээ анхны юникорник бий болгох ийм том зорилгын дор нэгдэж байгаараа маш том онцлогтой. Тэгэхээр энэ өдөр маань бас гарахад бол төр хувийн хвшлийн хамтралууд маш олон хугацааны олон уулзалтууд хийгдсэн. Тэгэд энэ болгонд хийгдсэн хамтралууд болон бидний дэмжиж байгаа хувийн хвшлүүд маань зөвшөөрөлтөд оролцож байгаа энэ маш чухал үйл явдал өнөөдөр болж байна гэж бодож байна. Ер нь технологийн компаниудын мөрөөдөл бол одоо юникорн болох за чаашлаад ер нь хэмжээний компани болох мөрөөдөлтэй байдаг. Бүгд инженерүүдийн мөрөөдөл шүү дээ. Тэгээд энийг бол одоо бид нэг асаас харж мөрөөдөл суудаг байсан бол өнөөдөр яг энэ ажил байна. Одоо бодит ажил хийх болоод за мэдээж энэ бол маш их ажилд цаг хугацаа авахтэй энэний эхлэл болж байгаагүй юу. Одоо энэ Silicon Valley-д бол шууд хүмүүстэй очиад уулзчихдаг тийм амар одоо юм байдаггүй. Тэгэхээр энийг бол тодорхой хэмжээнд хөнгөвчилж өгч байгаа гүүр болж байгаа. А зөвхөн Монгол биш энэ Зүүн Азийн улс одоо нэгтгсэн сүлжээ гэж байна шүү дээ. Ийм байгуулга одоо физикл гэж ярьдаг бодитор ийм гадартай болоод одоо энэ нь одоо Зүүн Азийн улсуудын бизнесүүдийг дэлхийд гаргахын туслах маш том хөшүүрэг юм болж байгаа.
Монголын технологийн компаниуд цэхүүрийн хөндөд албан ёсны хаягтай өөрийн далбаа бүхий оффист ороод болцох хамт олонтой болж байна. Стэнфордын их сургуулийн дэргэдэг Фалу Алтод байршилтай энэхүү төвөрд дэлгэн мэдээллийн технологи салбарт ижил тэгш гараанаас хүч үзэх боломжийг энэхүү санал болгож байна. Электрон тамхиг дэлхийн томоохон